Ийшээ зогсоо наацмаа чи. За, чи тэр яагаад ажил дээр тоглоом хийгээд байдаг юм ээ? Чи яагаад ажил дээр тоглоом хийгээд байдаг юм бэ? Чи нэг гадаа зүгээр жижигэр хийж байгаа ээ? Чи барилгын компанид ажилладгийг мэддэггүй чи ээ? Уучлаарай. Чи барилгын компанид чи ямар газар ажилладаг мэддэггүй, чи кранд ажилладаг ойлгож байна уу? Би кранист. За, чи дээш хараад өөрийнхөө ажилладаг мессег хар даа чи. Би ийм өндөр дээр ажиллах юм уу? Үгүй, энэ өндрөөс чи олшвол яах юм? Үхвэл яах юм? Аа? Би тэр Би доошоо харж буудаггүй, дандаа ингээл нүдэн аниад дээшээ доошоо гарцдаг болохоор. Тэр цементээ автангууд нааш нааш зөөхөн орж чи тэрүүгээр Тетрис хийж тоглодог гэнэ улаа. Аа? Би манай баригдын харин бооцоо тавьчихаа маялаад байсан юм. Битгий маялаад араач. Чи тэр гадаадын манай гадаадын хөрөнгө оруулагч нар ирсэн, тэр барилга дээр юм яриад зогсож байсан. Ерөнхий инженер тайлбар хэлгээд орчуулаад зогсож байсан. Араас нь нөгөө муухай нэгийг авчирч ирээд дээш нь татсан гэнэ чи дээш. 12 давхар татсан байж чи тэр. Аа? Тэгээ буулгачихгүй, тэр дор буулгачихгүй сайндаа явчихсан байна гэнэ мудураа. Тэр хүмүүс над өрдөө юм аа. Тэр газараа чи. Өөрөө тэр өөрөө амаараа яриад шийдэх юм байгаа үстэй. Тэр гадаадын гайхаж юм ярьж хэрэг асан инженер байхгүй болсон. Дээш яасан дээр үлдсэн. Нөгөө чинь бас ингээ инээгээд байгаа байхгүй. За, би чамд арга хэмжээ авах бүр ядч та. За, өөрөө өөрөө би чамд ямар арга хэмжээ авах шууд би яраад шууд. Цаазаар авах. За, ёстой болдог бол цаазаар авмаар хэдөө. Цементийгээ зүгээр. За, бушуудаа би арга хэмжээ чамд аргасан шууд. За, ингээ. Ер нь дурах ер нь яагаад юм? Яагаад ажиллаа тоглож байгаа юм? Юу юм тэр мөө? Цаалаа бас юу яа? Бас нэг сар ажиллуулаад харах уу? Бүр болохгүй халаалаа чи. Юу саад чи шууд харчмааргүй байна. Уул манай сайн ажилч ойлгож байна уу? Уул гай. Ганц ажил дээр тоглоом хийгээд байдаг болохоос тэр нь зөв юм байхгүй юу? Чи цаадтай бас хэлээч. Би хэлье. Ойлгол би ингэж болохгүй гэдгийг ойл. Чи үнэ тоглоом хийгээд байгаа чи. За, би чиний хэлснээр чамайг би сар харъя мэдүү. Ажиллуулаад үзье. Болохгүй хална шүү. Йоо, ажиллаа. Та надад баяр хүргээх юм уу? Яасан? Би шинэ байранд орсон шүү. За, баяр хүргэе. Хоосон баяраа чи яасан. Дараа би таныг чи эрүүл хүчтэй юм уу? Таныг би гэртээ урьсан. Би мянган ажилчтай уу? Мянган ажилчдынхаараа гэрт нь ороод байвал би яах авчи болд юм байгаа үстэй чи аа? Тийш. Тэгээ. Тэгээ би өнөөдөр амжихгүй мэдөө. Үгүй, дараа би таныг урих гэсэн юм. Хэзээ урих гээд байгаа. Өнөөдөр. Өнөөдөр би бүр амжихгүй. Миний хүүг чи бодлоо. Би ертөнцийн ганц хүүтэй. Өнөөдөр 7 нас хүрч байгаа. Хүүгийн маань төрсөн өдөр дээр аав нь байхгүй миний хүү насаараа аавдаа гомдох юм байгаа үстэй. Би бол аавдаа гомдож байгаа. За, энийг үсэж гомдохгүй байхгүй. Йоо. Дараа би таны дуртай тарваганы боодыг хийчихсэн байгаа. Байгаа мó? Аа. Байгаа мó? Байгаа. Бомбас. Али шүдий таваа. Халуун чулуу байна. Байгаа мó? Байхгүй. Агси. Аваагаа хоолой дээр. 4 цаг. Агси, би заавал байгаа юу? За. Ёстой нээрээ энэ жимс чи ямар үнэтэй болсон юм бэ? Сайн чанарын хийдэ алим авахад л шууд 20 хэдэн мянган цаас гарч шээ. Өвгөө. Чи бүх юм авсан. Авсан. Гол юм авчихсан байх. Юу вэ? Үгүй, чи архигүй яах юм бэ? Өө чаа одоо гэлцээ. Алаа буцаа юу? Ой, ямар архи авах мэдэж байгаа юм? Даргад мэд. Мэдээж өвгөө өвгөө, би чамд юм анхаарал. Чи аа гэдээ ууч. За, дарга авгаадах юм. Ер нь. Бүр хүүгийнхаа төрсөн өдрийг болиод ирж байгаа шүү. За, тийм шүү. Тэгэл авгайг харангуутаа л таних танихгүй юм яриа, мэдэх мэдэхгүй зүйл яриа яа. Би юу ярих? Ам руу очих гээд байна. Би юу гэж авгайгийнх нь ам руу? Чи хүн рүү хүнтэй юм ярьдаггүй юу? Би юу танихгүй хүмүүстэй ярих юм? Энэ дэлхийн юм хамт шимж яриа. Үгүй, би хэдий юу ярих, чи юу яриад байгаа юм бэ? Чи эртэд манай ээжийг иргэд яасан? Яасан? Сүүнд явлаа гэж чи 7 цаг 7 хүчтэй юм яриад гадаа зогссон. Юу гэсэн үг юм? Хэзээ? Миний ээж хар цай уусан. За, болиорой галуу. Ёстой тийм юм байхгүй шүү. За, би хэзээ чиний ээжийг иргэд хар цай уулгаад явуулсан бэ? Надад тийм төв байхгүй. Хүн ингэж гүтгэж болохгүй, гүжирдэж болохгүй шүү. За юу? Чи тоо баримттай яг хэдэн оны хэдэн сарын хэдэн танай ээжийг хар цай уулгаад явуулсан бэ? Би сонсож байгаад гарна, ийм муухай юм байж болохгүй за юу? Чи ямар муухай юм? Амьсаа амийнхаа сэтгэл рүү ингэж ус цацаж болдгоо байхгүй. Дураараа ингэж төв юм байхгүй шүү гомдроо. За юу? Шууд баримттай хар цай явуулаад яриад яагаад би уулгасан бэ чи хэл мэдээ. Ийм юм байхгүй шүү. Чи битгий ингэж хүн гүжирч чи за юу? Дандаа чи миний тухай юм хачин юм ярьдаг шүү дээ. Би яасан бэ? Яасан? Явах юм уу? Өө тийш шүү дээ. Юм яриад. Ой. Соён бахаа мэдэж байгаа. Соён баг шүү. Ой. Юу вэ? Соён минийхээ зургийг мэднэ үстэй. Мэднэ шүү дээ. Чи ямар сонин юм асуув бэ? Би мэднэ. Яваа, яа, яа. Таньдаг хүнтэй таараад. Би хэзээ таньдаг хүнтэй таараад чиний ажлыг авсан бэ чи хэлээ. Хэзээ би чиний ажлыг аваад энэ гэрийг хэцүү байдалд оруулсан бэ чи хэлээ. Би бүх цаг заваа энэ гэрт зориулаад явдаг заа юу. Чи өөрийнхөө ажлыг хичээ заа юу. Гар дээр явж. Чи соёо бохоо мартаа. Гэхдээ би чи заа юу. Тэний юм шиг юм бол муу хойл нөгөө юу гэдэг билээ нөгөө муу бол хойцохын хараа ухаар бичээ. Хамаг бурууг нь над руу би ихтэй юу гэсэн үг юм чи. Аль болохоор бүтээж бүтээ болох гол би чи хөндөгнөөд явж идэв. Тэгж ярих юм бол энэ гэрийн хамгийн нэг би хийдэг өөрөө юу хийдэг вэ? Эмэгтэй хүн муу муухан хүрч явах ёстой ааш. Эмэгтэй хүн тэгэхээр Аваа шүү дээ. Нэг удаа бууж би яг яасан бэ? Би яг яасан бэ? Солио. Оо, гал дээр юм тойлож. Оноо, оноо, оноо чи нээрээ ямар сонин юм бэ? За яасан юм бэ? Юу яасан гэж гүйгээд чи төрсөн өдөр болоод зөндөө хүн ирчээд байхад ингээ айл тэсээ явчих. Би яг дурандаар ирсэн ус хоол идчихэл явна ёстой гэж. Яа, хүүхдийн чинь төрсөн өдөр чухал юм уу? Чиний энэ чинь чухал юм уу? Энэ чухал бай. Чи Чи хүүхэд намайг хүлээн, бод намайг хүлээхгүй шүү дээ. Чи бодоод үз дээ. Тэгээд шин манай хүүхдийн төрсөн өдөр өнөөдөр мөн ч юм уу биш ч юм уу хэмээн. Юу гэж байгаа? Өрчтэй хүүхдийн төрсөн өдөр жил болгон тэмдэглэж яадаг. Дараа жилийнхээ энэ жилийнх нийлүүлээд тэмдэглэж юм үү? Чи намайг ойлгоо юм ярьж болохоор арааны шиг гоё юм тарах юм ярьж болохгүй шүү дээ. Боодогноос болж нээрээ. Йоо энэ чи чи яс одоо ойлгохгүй байж. Ороо гараа шүү. Одоо жоох идэт идэт чи. Чи энийг цаг бодог байгаа бодлоо чи. Хэн бэ? Би байна оноо маа захирал байна. Оо. Одоо одоо. Оо нөгөө тэрийг одоо хүүхдээ аваач одоо. Хатаа цааш. Хэзээ би тэгсэн бэ? Хэзээ яа? Хой, хагдуу. Хэн бэ? А би байна оноо маа захирал байна. Ямар оноо? Захирал байна. Хүү, захирал хэзээ ирсэн? Сая идэв. Тэр сандраад ээжтэй мөрдөө. Хэн бэ? А би байна захирал оноо байна. Яаж вэ? Аа. Энтэй уулзах уу? Энэ ардууд мөн үү? Чамайг уриагүй шүү. Цаанд өөлөн ш. Өөлөн ш. Хэн бэ? Оо би байна оноо маань энэ ардууд мөн үү? Хүү, захирал. Хаагур яваад байна. Машина таалгаа тайлах юм уу юу? А? Энэ бод байгаа юм уу? Тоглоом хийгээд байгаа юм шиг. Арай үгүй. Хэн бэ? Машина хаалга тайлах ши. Захирлаа уучлаарай. Манай эх нар уулгамч юм байгаа маа. Тэгээд гаднаас цоожлоод явчих. Ойрхон ойрхон дэлгүүр. Наа чи бүтэхгүй аль яв. Ойрхон дэлгүүр гарсан. Ойрхон гарсан гэж шít хүрээд ирнэ шүү дээ. Байж та жаахан. Дарга Чи захирал захирал гэн чи эхнэрээ хурдан хүрээд ирж уулзтаа чи. та дурангаар хар та. Та ямар дуран? Эй чи яасан муухан нүдтэй овоо чи байна. Та чи одоо дуран хэл юм хааш ирээ. Одоо шинэ барьж одоо ингээл юм хийж амжаагүй л Чи жоохон цаашаа тасаа. Ойроос яасан муухан баяр могоон нүдтэй хов. Би ч могойн жилтэй үгүй дээ дарга. Баяр За, агуу захирал байна. Тэр яг эхнэр чи дээр бэ? Эхнэр одоо энэ юу хийгээд байна? Юу хийгээд бод гэж байж бошоо. Эдээ явж байгаа. Чи үүдний гар гар барай юм. За сайн уу? Аа, наран солгой. За сайн уу? Сайн сайн. За, хаагуур яваад байна. Хаагуур явгүй яг танаа. Танайхан сайн уу? Сайн. За, хүүхдүүд том болж байна уу? Том болж байна. Юу эхнэр чи удахгүй байгаа үстэй. Удахгүй, удахгүй, удахгүй одоо. Алей дарга ирсэн. За яасан бэ? Эхнэргүй яриад юм шүү дээ. Дарга зүгээр байхад би танд гэр орноо танилцуулж ил бай. Юугаар Та харж байгаарай. Гэрээ танилцуулж. За ингээд коридороос ингээд хийж байгаа. За ингээд том руу залгаад явчих шүү дээ дарга. Хараарай дарга. Та надад би танд зориулж ширээ зассан итгэхгүй. Тэр бод чинь байна уу юу? А? Ингэж уурлан уурлан хүний боодог иддэг юм байх юм. За наашаа хараарай. Яач Бод байна бодлоо чи. Үүш чи ямар өвчтэй юм чи чи. Удахгүй иддэг бодлоо чи. Тэр ороод идэх юм чи ямар Тэр нэг бодлоо. Аа. За би танд худлаа яриагүй. Чи эхнэр хурдан устдаа чи. Аа. Одоо хоороод ирнэ манай. Ой. Гад байна уу? Аа, алгаа минь дахин тавь татгүй. Яагаад чи? Үгүй. Юу юу. Яагаад тавь татгүй чи? Яагаад Үгүй бид тархи татгүй хүн байж болно шүү дээ. Эмэгтэй биш болж. Яагаад чи тавь татгүй чи? Яагаад гадгүй чи? Ой хэдэ. Ой, яа. Хэдэ. Гад зурагтай. Балиу сандуу сонсч яах вэ? Намайг нүдэж авах шүү. Э чи ухаарай. Би одоо энэ балконоор гаръя. Би орцод зогсож байгаа тоосгоо. Яагаад гарахгүй юм чи? Чи хэнтэй ярьж байгаа мэдэж гэнэ үү? Чи Ой, яг энэ одоо хий. А? Би чи дараа нь хар. Яасан? Тэгээ 5000 төсөгч. Үгүй, энэ хүн 5000 сонсч. Байхгүй. Яагаад Байхгүй. Байгаа шүү дээ. Чи сая өмнөдөө сайн аваад гарсан шүү дээ. Байхгүй чи. Наа би чекэд байж байгаа шүү. Чи 5000 өгч шүү дээ. Би байвал би өгч. 300 доллар өгсөн шүү дээ чи. Байвал би өгч л байгаа шүү. Ямар тэнэг гэж юм бэ? Өө, энэ авгайгийн цүнхийг барьчихсан. Яг л миний Яагаад цүнх барьсан? Ямар амар юм бэ? Чи 5000 зарсан хамаг юм болчихсон. Энэ чи гохинэ ээ гэж хэлж байгаа шүү дээ. Тийм л дээ миний дөө. Чи ямар тэнэг юм бэ чи? Байхгүй чи яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ байхгүй чи? 5000 төгрөг аваад үлдсэн. Чи ямар баяр тэрэг үг бэ? Чи 5000 төгрөг санаа чи 2 3000 доллар юм алдчихлаа шүү дээ чи. Таалгаа сайхан чи. Дараа буух. Явъя явъя. 10 давхрын биш манай. Хамаг юм алдаад дуусах юм байна угаасаа. Байж Дарга одоо ирнэ. Байж л би энд нэг халдвар ширээ хүлээт юм. Шал юм ирсэн ш. Шагтуу. За би чи сонсч. Маргааш та водка ажил дээр аваад ирээ. Дарга авгай ирж шүү дээ. Үүн тэрэх үг. Ёстой хурдан гүйлээ те. Йоо ёо. За одоо тэглээд байгаа. Чи надаас хойш явж шүү дээ. Яаж байгаа юм бэ чи? Дарга! Юу ч вэ? Бас ямар нэгэн буруугаар өрсөн бай хоо яг л. Хөө чи хөө юу? Хаашаа буугаад байгаа юм бэ чи? За сайн байна уу? Дарга манай авгай ирж. За сайн байна. Яг чи давсгаа. Оо манайх орж ирсэн. Яагаад буцаа явчихва? Чи ойлгох тэгтэж ирсэн би чи ойлгоход би ойлгох юм байна. Ойлголоо. За аль хаал дарга бийсэх гээд. Орж. Ява. Йоо, илүү дэлгүүр явах гэж. Чи юу яриад? Би дотор нь яагаад хаасан байна? Дарга уучлаарай манайх дотор чи хүүгийн сургууль руу яв. Түлхүүр дотор давуучлаа би сургууль руу гүйлээ. Манай хүүгийн сургууль ойрхон. Яасан боловсон айд байж. Одоо яа. Яасан бэ? Түлхүүрийг авчиж. Давсгаа да. Яа. Харих юм уу? Амжихгүй. Чи айл мэд хаад зогсдог. Арга удаа ши босоо. Энэ рүү яаж оо за за. За за айл за ой за за. Яцаа би давсгаа. Тийм ээ. Дарга одоо. Э ёо. Чи жонаш. Яа. Сайн байна уу яасан? Аа. Би танай хажуу айлын хүн байна. Аа за хүш юм уу? Оо за. За за. Сайн байна уу? Туяа. Сайн байна уу? Манайх газар мэдээ хэдээр. Аа манайх 1200 доллараар болсон шүү дээ. Наад яасан? Ошээ хэдэн ямар амаатай ямар амаатай бэ гол юм байна. Нэг давсны асуудалтай л. Юу асуудалтай ойлгож байна. Хашаа хашаа. Хашаа хашаа. Хүш энэ хүн яах гээд дотор орчих вэ? Уучлаарай миний дөө. Юу уучлаарай би ойлгосонгүй яах гээд орчих Ёстой баяр болчихлоо. Хош. Хой. Хой. Чи хэнийг оруулчихваа нөхөр минь аа? Харин мэдэхгүй. Би сая жоохон эвгүргээд нойлд ороод бийсчлээ. Нойлд орсон юм уу чи аа? Хаашаа бийцсэн мэдэхгүй байна уу чи? Нойл руу чи. Үхсний чинь нойл. Зүгээр сууж байсан чинь өмнөр нэг хүн орж ирээд харанхуй өрөө рүү дахиж ороод суурилуулаагүй байсан хүний тааз руу авмаар авчлаа шүү дээ. Оо чи эхний суурилуулж явах авсан л шууд суурилуулах хэрэгтэй. За за. Үгүй яа тэрийг ороод цэвэрлэдэг. Цэвэрлөө. Би юу? Тийм. Би яагаад танай гэрээ юм цэвэрлэх? Тэгээд би цэвэрлэх үү? Манай гэрээ цэвэрлэх үү? Өөртөө асуу. Би цэвэрлэе би цэвэрлэе. Ороод цэвэрлэл ямар сонио болсон. За ёстой уучлаарай би сан. Чи ингэж болохгүй шүү дээ. Харахад нэг боловсролтой хүн харагдах юм. Юу нэ? Юу нэ чи? Боловсролтой хүн харагдах юм гэж байна. Давсаг хаарахад тань боловсрол ямар ч хамаагүй шүү мэдүү. Би ямар үнэтэй? За за. Би одоо юу яриад байгаа? Миний боловсрол юу яриад байгаа? Давсаг боловсрол болж тэг дээр дор хоёр хоёр байгаа хоёр нэг ийм хоёр юм холбож яриад байгаа энэ одоо. Уул нь энэ энийгээ захирамаар Ява. Гиз болоод. Хүүхэд төсөөд баах юм холбоотой. Аа, энэ хэрэг өөрөө Та одоо болиоч. Бушуула. Заарсан юм. Яа. Ижүүх юм зогсуулахад яасан та. Аа. Ширвэс тавтлаа бушуула. Ер нь нэг памперс мамс. Яа. Одоо энэ айлаас. Хэн бэ? Аа би байна. Яа. Сайн байна уу? Оо сайн байна уу? Яа. Танай том хүн байна. Дараа аав ээж хоёр хоёулаа автоцгоо. Аа аав. Хэрвээ ага өөр Оо дараа асуухгүй болохгүй шүү дээ дараа. Аа. Дараа чи мангад журал яасан юм? Яа. Яа. Баярлалаа миний. Чи яах гээд байна нөхөр минь уу? Чи нөхөр. Чи яагаад байгаа? Чи яагаад байгаа? Та бид чи яагаад намайг дагаж яваад байгаа шээ? Оо за би чамайг дагаж яваад байдаг. Уучлаарай хаглуу. Манайх энд байд юм. Манай ганахыг тойруулаад худалдаад авсан чи мэдэхгүй юу аа? За чи яадаг нөхөр вэ чи ер нь аа? Хүүхдийн өнөөдөр аваа ижлээ шүү дээ. Оо за олсон л бол яа. Олсон харин баяр хүргэе баярлалаа. Баярлалаа. Олсонд баярлалаа. Ямар ч боловсролгүй. Би хоолой боловсруулж чадахгүй. Чам гэдэггүй юу Аа яг л чи сүвтэй хүн ч болсон юм аюул тохиолж болно шүү Чи дээ. гэхдээ хараа. Чи ингэж болохгүй шүү дээ. Бас дээдлэж байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Чи ер нь энд байж чадахгүй бол өөр тийш яваарай за юу? За чи хөөе. Яасан онгороо авах бэ? Чи өөрөө байж чадахгүй тэнд хаусаа бариад амьдар. За чи дугуй байж чадахгүй бол амруу чи доллар зутгаад наа жижигхэн өрөөг чи худалдаж аваад цөмдөө таранхуй өрөөгөө болгочих шүү чи. Тэд тэгээд би Оръё, оръё, оръё. Хайраа оръё. Ор ор ор. Хаана уулзах вэ? Том өрөөнд л уулзъя л даа. Оо за. Ааши. Хөөш амрууга доллар зутгуулч. Яаж болох юм бэ дараа? Аа би хүрээд ирлээ. Манай хүү юу? Манай хүү. Ээж чи яасан? Ээж хоёр давхарт хорлоо эгчтэй юм яриад. Ээ за. Чи яасан яг яасан цаяг хүүхдээс бушуулаач. За Хүнийг тамлж явах ямар шаардлагатай шээ. Бушуул. Дараа байж. Манай хүү. Чи бушуул уу? За ор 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 ор. Одоо би түлхүүрээ яана. Үгүй чи юу гэж байгаа юм чи? Бушуул байна. Энэ Оо энэ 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 бушуул. Чи бушуул чи За хурлаа чи. За. Энэ биш хойч шүү дээ. Хурлаа. Бушуул. Бушуул. Аа түлхүүрээ угац. Зөөрөн цаг. Чи би заавал бай бай юу. За. Ёстой нээрээ энэ жимс чи ямар үнэтэй болсон юм бэ? Сайн чанарын хэдэн алим авахад л шууд 20 хэдэн мянган цаас гарч шээ. Өвгөө. Өө. Чи бүх юм авсан. Авсан. Гол юм авчихсан байх. Юу вэ? Үгүй чи архигүй яах юм бэ? Өө чаавас одоо гэлцээ. Алаа буцаа юу? Ой ямар архи авах мэдэж байгаа юм? Даргад мэд. Мэдээж Өвгөө өвгөө би чамд юм анхаарал чи аа гэдээ уу чи. За дарга авгай юм. Тэр нэр. Бүр хүүгийнхаа төрсөн өдрийг болиод ирж байгаа шүү. За тийм шүү дээ. Тэгэл авгайг харангуутаа тэгэл таних танихгүй юм яриа, мэдэх мэдэхгүй зүйл яриа аа. Би юу ярих? Ам руу очих гээд байна. Би юу гэж авгайгийнх нь ам руу? Чи хүн рүү хүнтэй юм ярьдаггүй юу? Би юу танихгүй хүмүүстэй ярих юм. Энэ дэлхийн юм хамт шимж яриа. Үгүй би хэдий юу ярих чи юу яриад байгаа юм бэ? Чи эртэд манай ээжийг иргэд яасан? Яасан? Сүүнд явлаа гэж чи 7 цаг 7 хүчтэй юм яриад гадаа зогссон. Юу гэсэн үг юм? Хэзээ? Миний ээж хар цай уусан. За болиорой хадлан ёстой тийм юм байхгүй шүү. Би хэзээ чиний ээжийг иргэд хар цай уулгаад явуулсан бэ? Надад тийм төв байхгүй. Хүн ингэж гүтгэж болохгүй, гүжирдэж болохгүй шүү. За юу? Чи тоо баримттай яг хэдэн оны хэдэн сарын хэдэн танай ээжийг хар цай уулгаад явуулсан бэ? Би сонсож байгаад гарна ийм муухай юм байж болохгүй за юу? Чи ямар муухай юм? Харьцаа энийгээ сэтгэл рүү ингэж ус цацаж болдгоо байхгүй. Дураараа ингэж төв юм байхгүй шүү хамтраа за юу? Шууд баримттай хар цай явуулаад яриад яагаад би уулгасан бэ чи хэлж мэдээ. Ийм юм байхгүй шүү чи битгий ингэж хүнийг гүжирч чи за юу? Дандаа чи миний тухай юм хачин юм ярьдаг шүү дээ. Би яасан бэ? Яасан? Явах юм уу? Өө тийш шүү дээ. Юм яриад. Ой. Соён бахан мэдэж байгаа. Соён баа биш. Ой. Юу вэ? Соён минийхээ зургийг мэднэ үстэй. Мэднэ шүү дээ. Чи ямар сонин юм асуудаг би Үй. Яваа яа яа. Таньдаг хүнтэй таараа. Би хэзээ таньдаг хүнтэй таараа чиний ажлыг авсан бэ чи хэлээд. Хэзээ би чиний ажлыг аваад энэ гэрийг хэцүү байдалд оруулсан бэ чи хэлээд. Би бүх цаг заваа энэ гэрт зориулаад явдаг заа юу. Чи өөр ажлыг хичээ заа юу. Гар дээр яваад. Чи соён бахан мартаа. Эмэгтэй би чи заа юу. Тэр юм шиг юм бол муу хойл нөгөө юу гэдэг билээ нөгөө муу бол хойцохын хараа ухаар бичээ. Хамаг бурууг нь татвар ихтэй юу гэсэн үг юм чи. Аль болохоор хүнтэй чигээр болох гол би чи хөндөгнөд явж идэв. Тэгж ярих юм бол энэ гэрийн хамгийн юм би хийдэг өөрөө юу хийдэг юм бэ? Эмэгтэй хүн муу муухан хүрч явах ёстой ааш. Эмэгтэй хүн тэгэхээр юм. Аваа шүү дээ. Нэг удаа бууж би яг яасан бэ? Би яг яасан бэ? Солиот оо галын юм тойлож. Оноо чи нээрээ ямар сонин юм бэ? За яасан юм бэ? Юу яасан гэж гүүгээ чи төрсөн өдөр болоод зөндөө хүн ирчээд байхад ингээ айл тэсээ явчих. Би яг дурандаар ирсэн ус хоол идчих явна ёстой гэж. Яа хүүхдийн чинь төрсөн өдөр чухал юм уу? Чиний энэ чинь чухал юм уу? Энэ чухал байна. Чи Чи хүүхэд намайг хүлээн, бод намайг хүлээхгүй шүү дээ. Чи бодоод үз дээ. Тэгээд шин манай хүүхдийн төрсөн өдөр өнөөдөр мөн ч юм уу биш ч юм уу хэмээхдээ. Юу гэж байгаа? Ер нь дурах ер нь яагаад юм? Яагаад аялал тоглож байгаа юм? Юу юм тэр мүү? Цаалж бас юу яа? Бас нэг сар ажиллуулаад харах уу? Бүр болохгүй халаалаа чи. Юу саад чи шууд харчмааргүй байна. Уул манай сайн ажилч болж байна уу? Уул гай. Ганц ажлаараа тоглоом хийгээд идэг болохоос Тэр нь зөв юм байхгүй юу? Чи цаадаа бас хэлээч. Би хэлье. Ойлгуул Би учир ингэж болохгүй гэдгийг ойл. Чи үнэ тоглоом гарч. За, би чиний хэлсэн дээр чамайг би сар харъя мэдв үү? Ажиллуулаад үзье. Болохгүй сална шүү. Йоо, ажиллаа. Та надад баяр хүргэхгүй юм уу? Яасан? Би шинэ байранд орсон шүү. За, баяр хүргэе. Хоосон баяраар чи яасан. Дараа би таныг Чи эрүүл хүчтэй юм уу? Таныг би гэртээ хүргэсэн. Би мянган ажилласан даа. Мянган ажилласныхаараа гэрт нь ороод байвал би яах юм? Арчин болдог юм байгаа үстэй чи аа? Тийш. Тэгээ. Тэгээ би өнөөдөр амжихгүй мэдв үү? Үгүй дарга, би таныг урих гэсэн юм. Хэзээ урих гээд байгаа. Өнөөдөр. Өнөөдөр би бүр амжихгүй. Миний хүүг чи бод доо. Би ертөнцийн ганц хүүтэй. Өнөөдөр 7 нас хүрч байгаа. Хүүгийн маань төрсөн өдөр дээр аав нь байхгүй миний хүү насаараа аавдаа гомдох юм байгаа үстэй. Би бол аавдаа гомдож байгаа. Яг энийг үсэж гомдохгүй байхгүй. Йоо. Дарга, би таны дуртай тарваганы боодыг хийчихсэн байгаа. Байгаа мó? Аа. Яа. Байгаа мó? Бомбас. Али тэр шүдий тавгаа. Залуу чулуу бай. Байгаа мó? Байхгүй. Агси. Аваагаа аваад ирээ. Дээшээ дээшээ чи. За, чи тэр яагаад ажил дээр тоглоом хийгээд байдаг юм ээ? Чи яагаад ажил дээр тоглоом хийгээд байдаг юм бэ? Чиний гадаа зүгээр жижигэр хийж байгаа ээ? Чи барилгын компанид ажилладгийг мэддэггүй чи ээ? Уучлаарай. Чи барилгын компанид чи ямар газар ажилладаг мэддэг чи кран ажилладгийг ойлгож байна уу? Би кранист. За, чи дээш хараад өөрийнхөө ажиллах мессег хардаа чи. Би ийм өндөр дээр ажиллах юм уу? Үгүй, энэ өндрөөс чи ойчууд яах? Хүүд яах юм? Аа? Би тэр юу яа? Нэг доошоо харж буудаггүй, дандаа ингээл нүдэн аниад тийшээ доошоо гарчдаг болохоор. Тэр цементэн автомобиль нааш зөөхөн орж чи тэрүүгээр Тетрис хийж тоглодог гинэ улаа. Аа? Бэ манай баригдын харин бооцоо тавьж маялаад байсан юм. Битгий маялаад араач. Чи тэр гадаадын манай гадаадын хөрөнгө оруулагч нар ирсэн, тэр барилга дээр юм яриад зогсож байсан. Ерөнхий инженер тайлбар хэлгээд орчуулаад зогсож байсан. Араас нь нөгөө муухай нэгийг авчирч ирээд дээш нь татсан гинэ чи дээш. 12 давхар татсан байж чи тэрийг. Аа? Тэгээ буулгачихгүй, тэр дор буулгачихгүй сайндаа явчихсан байна гинэ мудураа. Тэр хүмүүс над өрдөө юм аа. Тэр газараа чи. Өөрөө тэр өөрөө амаараа яриад шийддэг юм байгаа үстэй. Тэр гадаадын гайлч юм ярьж хэрэг асан инженер байхгүй болсон. Дээш яасан дээр үлдсэн. Нөгөө чинь бас ингээ инээгээд байгаа байхгүй. За, би чамд арга хэмжээ авах бүр ядч та. За, өөрөө өөрөө би чамд ямар арга хэмжээ авах шууд би яарад шууд. Цаазаар авах. За, ёстой болдог бол цаазаар авмаар байна мэдөө. Цементийгээ зүгээр. За, бушуудаа би арга хэмжээ чамд аргасан шууд. Дараа ингээ. Өрчтэй хүүхдийн төрсөн өдөр жил болгон тэмдэглэж яадгийг. Дараа жилийнхээ энэ жилийнх нийлүүлээд тэмдэглэж чи мэдөө. Би чи намайг ойлгоо юм ярьж болохоор арааны шиг гоё юм тарах юм ярьж болохгүй шүү. Боодогноос сонц нэр. Йоо, энэ чи чи яс зовлон ойлгохгүй байж чи. Ороод гараа шүү. Одоо жоо идэт идэт чи. Чи энийг цаг боодог байгаа бодлоо чи. Хэн бэ? Би байна оноо зөвхөн л байна. Оо. Одоо. Оо, нөгөө тэрийг одоо хүүхдээ аваач одоо. Хатас аль. Хэзээ мэдсэн бэ? Хэзээ яа? Хой, агдоо. Хэн бэ? А, би байна оноо маа захирал байна. Ямар оноо? Захирал байна. Хүү, захирал хэзээ ирсэн? Сая ирэв. Тэр сандраад байж тийм. Хэн бэ? А, би байна захирал оноо байна. Яаж вэ? Аа. Энтэй уулзах уу? Энэ ардуу мөн үү? Чамайг уриагүй шүү. Цаад юм өөлөн ш. Өөлөн ш. Хэн бэ? Оо, би байна оноо байна, энэ ардуу мөн үү? Хүү, захирал. Хамар яваад байна. Машина таалгаа тайлах юм уу юу? А? Энэ бод байгаа юм уу? Тоглоом хийгээд байгаа юм шиг. Арай үгүй. Хэн бэ? Машина таалгаа тайлах чи. Захирлаа уучлаарай. Манай эх нар уул.